Аймгийн төвийн харанхуй гудамжинд ээл хөлхөн. Шинийн сарын буурал дэлхийгээс уйдсан янзтай сүүтэн саарал туяагаар зүүтэн хорвоог бүртэл зүүлнэ. Хашааны нохот хаасайгүй борго. Магадгүй тэд сүн сүдрийн ялгааг шүнжин ээрч хондогч байж болох. Байрлуугаан алхаж явхад тэр намайг үтсэн ядсан өнгөөр харааж байгаа гэсэн бодол тарихнаас салсангүй. Гадаа гарсны дараа суур өнөө хатуу эдэнээс дахин нэг хийж татчихаа. Хог юм новш чамаар л дутаж гин гэж хажууд нь хүн байвал сонсогдохоор аманда бовтнаад гараа салаавчлан шилэндэн авч орон дээр хөвтлээ. Түүний тархинд түмэн мөнгийн бодол эргэлтэн. Сүрнэ. Чи даанч сайхан хүүхэн байсанс. Ото, энэ орчлынгийн хаахны өдгийн болтоо. Гэж өөрөөсөө асуун бодсноо төтгөн хариуг нь олчихгүй гэлтэй ярваж. Бодвол өнөө мөрөөдлөө ярьж хинэгний өвөрт хэвчдэг биз. Чамаас хойш би олон хүүхэнтэй орооцолдсон. Гэхдээ чам шиг тань таарахгүй. Нээ нөгөө хэлээд би хаяа харамсдаг шүү. Гэт өнгөрсөн бүхнийг эргэж болохгүй нь харамсалтай юм да. Хүн гэдэг нэг буруу гişгснийхэн төлөө насан турштан санаа ширч явдаг нэгэн бодлын сулвтар амт юм. Отооч гэсэн зүрнэгийн нуруу туруу айлынхаа иний тунгалаг харц санаанаас гарах. Заримдаа бүр хажууд байгаа юм шиг санагдахыг нь яа. Эргээд бодоход би амьдралынхаа зарим шийдлүүдийг түүнд зориулж хийсэн шиг санагддаг. Энэ байшинг би бараг л түүнд зориулж барьсан байх. Тэр үргэлж сайхан байшин барьчихаар бүлгэрийн юм шиг амьдрахсан гэдэг байлаа. Энэ ханан дээрх урсгал голын зургийг би түүнд л зориулж зурсан. Гэсэн хэдий ч би түүнтэй эргэж холбоо барьсан. Тэр ч надад эргэж ирээгүй. Хэрвээ эргэсэн бол би түүнийг хүлээж авах байсан гэсхэ отоо мэдэх юм алга. Бараг л үгүй болгоо. Яагаад гэвэл тэр миний зургийг сараачсан. Гэрчлэн бодолд дарагдан хэвдсэн суур ухсхийн босож дахин нэг татаад урлангийнхаа болонд очиж эргэн тойрны зургийн самбра харандаанууда суудаг сандлан хүртэл удаан гүлрэв. Хүмүүс зургийг харж л мэдхээс зурч мэдхгүй. Хачин сайхан зуржээл гэж шүлс унахаас үүний цаана ямар их зовлон нуугддгийг ойлгохгүй. Ер нь хүмүүс бие биенээ мэдхгүй ч яагаад хоорондоо тэгтлээ их хамааралтай байх гэж оролддог байна. Би үүнд л дурггүй. Суур бодлоосаа зулрах гэсэн мэт огцон хөдөлгөөнөөр сандлаа татан сууснаа зургаан хатгаж эхэлл. Хэсэг хугацааны дараа түүний дух магнанаас нь хөлс чихэрч нүдний хараа нь ямар нэг юмыг ойнлох мэт хурцтаж ирэв. Тэр орчлонгоос тасарч буй нь тэр юм. Харин 2 жилийн өмнө хаврын тэр нэгэн орой суур сүрнээтэй муудалцсан. Хамгийн сүүлчийн удаа. Учир нь тэр хоёр дахиж уулзсангүй. Ийм хайр байдаг гэдэгт тухайн үедээ суурч сүрнээч итгээгүй бас. Гэхдээ л болоод өнгөрсөн. Сүрнээ бүсгүй суурын эцгүүд зурсан зурагнуудын шимтэн харж зогсов. Тэр олон мянган цэгийг уйггүй хатгасныг нь бодохоор үнэхээр биш юм. Суурийн ягаад ч юм бодолд дарагдсан царайлах. Сүрнийгийн өөрийнх нь гэрэл цацруулан нэмсэглэж буй цухтаан ахуулсан зургийг зуржээ. Фото зурагнаас томруулсан болохоор адилхан ч гэж жигтэйхэн яаж.
сүрний зургийг харж зогссон нь ерөөсөө суурт хэлэх гээд ухраа болохгүй байгаа нэгэн нуцаа мэддэх аргаан олчих шиг болсон ба баярлан жаргалтайгаар инээмсэглэв. Тэр нэг харандаа өвч нөгөө зурган дээр хатгаж гарах нь тэр. Уг нь өөрийнх нь санаж байгаар бол хачин ойлгохдоор цаашлаад бүр хайлан уурж хайрлан дурламаар болж байх шиг. Суурийг ямар их баярлах бол гэж санахаар сүрнийгийн царайд улам бүр баясал тодорч байлаа. Төвний гэрхээр энийг хурдхан харуулахыг хүснэ. Сүүлийн үед улам бүр хөндөрөөд байгаа харьцаа түүний хийсэн энэ хитэн цэгээс хамаарч анхных шиг халуун дулаан болно гэж найдаж байв. Ийм өчид эмэгтэй хүн сэтгэлийн ямар их жаргалд унадаг вүлээ. Сүрнээ түүнээс гажсангүй. Суурийн дээрэнгүй хүүтэн зан авирыг огт үгүй болгочихсон мэт хөхөн баясан. Тийм ээ. Тэр надтан эргэж ирнэ гэж дуу алданхан байв. Хаалга төрхийн хаахтах чимээээр сүрнээ давхийн цочин харвал суур зогсож байлаа. Төвний гүлэнцүүн нүд уусныг илтгэн. Тэрээр сүрнээгийн хийж байгаа үйлдэл гарт нь байгаа харандааг харуут нүд нь аягнаасаа бүлтрэхнүү гэлтэй болон томорч өөхн цагаан дээрх улаан судаснууд нь тодорч ирлээ. Сүрнээгийн хүсэн хүлээсэн мөч буруугаар эргэж байгаа нь тодорхой болоход тэр хий тими амаа ангалцуулсна. Суур, би чамд яаж хэлэхээ мэдэхгүй гэхэд суур түүний үгийг гүйцээлгүй. Чи юу хийж байгааг мэдчихвэн үү? Би чамайг миний зурганд битгий хүрч бай гэж хэдэн удаа хэлэх ёстой юм гэж голынхаа дуугаар хашгираад өсрөн ирж зургийг харсна. Дараа салгалуулан байж чи энийг ямар их төвчээрээр хийдгийг мэдэх үү? Мэдвэлтэй. Тэгээд юугаан хийж байгаа малгүй. Үгүй би хүсэхтэй. Чиний шүү хүсэх надад ямар хаваатай юм. Сүүлийн үед чиний оролцохгүй юм гэж үгүй болж өдөр ирэх тусам толгой дээр гарч байна. Өдөр ирэх тусам шүү. Юухнэ? Миний хүсэл чамд огт хамаагүй гэв. Би чамтай ярих чирэх байхгүй юу? Яагаад хамаатай гэж хайртай гэхээрээ л би чи болж чи би болох хэрэг үү? Тэгэд хайр гэдэг чи юу юм? Миний толгой дээр гарахыг л хайр гэдэггүй байх шүү. Чич үнэн санаагаа хэлэх шив. Чи надад хайргүй юм байна. Юу гэж ойлгох чинь чиний хэрэг. Хүн өөрийнхөө л байх хэрэгтэй. Харин тэгээд би өөрийнхөө байна. Тэгвэл бидний зам нийлэхгүй нэ сүрнээ минь. Чи үргэлж энүүгээрээ далайлгаж өмнөө сөхрүүлэх гэдэг ер нь хаашаа янзын хүн бэ? Би тэсэхгүй. Миний юун болохгүй байгаа юм сүрэ гэж сүрнээ цохронгоо баран хэлэхтэй. Их гомдлыг барьж чадалгүй хоёр цохоор сул асглаа. Тэр хичнээн хичээсэн ч ойлгохгүй байж чадсангүй. Суур уурандаа нөгөө зургийг тавираас хуу татан авч хид хид базаад шидлээ. Үрч хийж базагдсан зураг хувцсны шүүгээний дэргэд өнхрөн. Сүрнээгийн хүсэл мөрөөдөл болсон зураг ийхүү араатанд тасар татуулсан амтны зулцэг. Сүүлчийн удаа амьсгаа авах шиг үл ялэг чичирхийлснэ хөдөлгөөнгүй хөнгөрөн хөвтгөнтэй. Сүрнээ нүрээ даран гомдлтой наргахгүй гингэнэ. Суур түүнээс залхсан юмцтай үүд чиглэхэд сүрнээ. Энэ орой авсан хань сохт өхөрч юу хаачих гэсэн юм бэ? Гээд гараас нь зурж авахад суур түүнийг орлоо тэрийг хаттал нь түлхэж чи миний занд гэж үгээ таслан өмхийгөө хэд хэмэлсэнэ. Хитсэж битгий хөндлөсөж бай. Мэдв. Гэж тас цуусан шүднийхэн завсраар архины ихэн үнэртэй хамт сийгүүлгэн хилээд хаалга сам гарч удлаа. Түүний улаанаараа эргэсэн нүдийг сүрний харч чадсангүй. Сүрийг гарахыг мэдсэн атла хаалганы тас хийх дунд сүрнээ бондгосхийн зоч. Тэр хаалга сүрнээгийн тарих зүрхийг тас цохох шиг хачин их янгнав. Суур энэ шин ирэхгүй тодорхой. Тэгэд ч түүний хүлээх сэтгэл энэ удаа сүрнээд байсангүй. Хэсэг үйлч хөвдсөн сүрнээ будганд халтарцсан нүрээ толинд харан удаан гэгч нь арчлаа.
уурандаа гих үү, урам хугарсандаа гих үү, эсвэл ухаангүй алхам хийсэн өөрөө өөрийгөө зэмлэхийн дээр зэмлэж байсан ч байж болох юм. Басаж өөрийн гэсэн бүхнээ ням байлан эвхэв. Нүдний үзүүрт өнөө гайт зураг ард сайн хэвтэн. Сүрнийхэн сэтгэлч гэсэн тэр зураг шиг үрчиж ярагчээ. Яг явахтаа тулсан сүрнээ цүнхтэй хувцас аваад гарахтаа нэг их гүн санаа алдсанаас өөр юм болсонгүй. Амьдралд алдсан бүсгүй хүн жухам ямар байх ёстойг сүрнээ мэдэхгүй. Гэхдээ үзээгүй бүхнийг үзэж, мэдээгүй бүхнийг мэдж мэдрэхийг амьдрал гэдэг бололтой. Түүний шаналлыг сүр мэдэхгүй. Асалтахгүй л маргааш ирэхтэн сүрнээ хамаг юм аваад явчихсан байжээ. Гэлээгээ суурийн сэтгэл дэгтлээ гонсоосонгүйгээр барахгүй араас нь ч явсангүй. Түүний хойноос хөөцөлдөх зүрх сэтгэл түүнд байсангүй. Харин ч бүр бүх зүйл байх ёстой байрандаа орсон мэт бодогдно. Магадгүй сүүлийн хэдэн сард сүрнээгийн зүгээс суурьт таалагдсан ганц үйлдэл нь ч байж болох. Сүр энэ бүгдийг бодон зургаан хатгасаар сүм. Аймгийн төвийн ноход гудамар нэг үлэлдэж эхлэхэд сүр сая нэгэн сэхээ авч цонхоор харвал үүрэнгийн харанхуйг мөрлөж ертөнцийн өнг ямх ямхаар тодорч байна. Сүр суудлаасаа үндийн яргаа маха тэнийлгэн яс үсээ дуугарган хид хид тонголзож биеийн чилээг гаргаад шилэн аягтай вискиг жаал харж сууснаа лонхны хүзүүрөө ням байлан тонгоолгоод таглав. Түүний арх гарсан бололтой. Толгой хүзүүгийн угааж сахлах усан зогсдол яагаад ч юм тусгай хоёр салааны хэрлэнгийн инээмсэглсэн төрх зурсхив. Хөөрхөн л инээдгийн билээ гэсэн аядуу бодол дагалтахад бас гал унтраана гэд байгаа гэсэн бодолтой хамт түүний инээмсэглэл дахин зурсхив. Юу болоод үгүй бодогдоод байгаа шулам бэ гэж хэн нэгэн хажууд байгаа юм шиг чанга хэлв. Тэгвч цайгаа уухтанч, машинда суухтанч, ажил руугаа явахтанч хэрлэнгийн алагнууд дүрлэгнээд болсонгүй. Тэрээр амаа нэг их том анган эвшээснэ нойргүй гонод гал зурх гэж байгаа юм байх та гэж бодон голынхон толинд өөрийгөө харж нүдэн нухлаа. Суурийнд очисноос хоёр хоногийн дараа эхний дуудлага ирж төгшүр зарлалаа. Жижүүрийн Эрдэнэ хайрхан мухрын ан гэж хашгирах чимээ хүн хүний ам дамжин хонглоор нэг давтагдж манай тусгай хоёр салаа ийш тийш гүйлдэн түргэн авч байлаа. Жолооч маань машина хашааны гадна гаргахад бүгд машиндаа сууцгалаа. Суур албаны 69-та урд нь гарч манай газ 66 араас нь давхив. Аймгаас холгүй 20 гаруй километрт Эрдэнэ хайрхан хэмээх сайхан хайрхан байхагаад түүний мухрын ам хэмээх хоошин харсан нэг аманд утаа сагх нь харагдана. Суурийн 69 давхсаар хошуу ороон сагж буй утааг өнгөрхнөтэй гэмээр тойрв. Бид гайхсхийн дагна. Тэгээд түүнийг салхины доороос нь очих гэж байгааг сая ойлгов. Хоёр машин уулын өнгөрт цааш явахааргүй газар тулж ирээ зогслоо. Суур газрын зураг гаргаж машины хамар дээр дэлгэж бид тойрч зогсов. Наашаан анхаар, манай анхны шүдний өвчин болсон энэ Эрдэнэ хайрхан байгаа юм. Утааны байдлыг харахад нэг их газар аваагүй бололтой. Салих баруунаасаа гэж тооцвол танаа салаа эндээс жаахан зүүн талаар энэ хар толгойг тойрч очих хэрэгтэй. Тэнд хэсэг хэсэгхэн сайр бий. Тэндээс эхлээд галынхаа өдөөс цуруу тавих хэрэгтэй. Хурдлахгүй бол та нар сайр давуулчихж мэднэ. Тэгвэл барихад тун хүнд болно. Салих эрэхгүй гэсэн баталгаа байхгүй дээ гэж намайг хэлэхэд мэдэж байна. Цаа цугаар нь нарийнхан гол урсаж байх ёстой. Одоохондоо судаг нугаараа баг сах чийхтэй байгаа байх. Гэхдээ ердөө хэдэн хоногийн дараа гэхэд бүх чийг алга болно. Жинхэнэ хуур ашилт эхлэнэ. Дэд аглагч хэрлэн очисон даривдаа галаагийн тогтоосон координатыг төв рүү дамжуул. Бас байдлыг надад ойр ойрхон мэдээлж бай. Би та нарыг эндээ хүлээнэ. Мэдлээ. Тэр өнөхөр ажиллаач газар орноч сайн мэдж байла.
Аргагүй те. 20 гаруй жил энэ л газар оронд амьдарч гал түмэртэй тэмцсэн хүн чинь гэж анхудаа түүний талаарх эерэг бодол орж ирж байна. Манайхан өөртөө таарсан бүхэл багчаа үүрхэн үүрч тэвэрхэн тэвэрсээр гарч өглөө. Бидний багаж гэж 20 литр устай ирлөө химэх сав, хөрзс, савар, төмөр, шүүр, цуруу дөөгч, цуруу үлээгч гисхийгээд болчихно. Хүмбэр гараа станцтай. Хэрлэн холбоогоо өрн игнэн дорн явхта суйрлуу харан нэг их найлынхаа нэмцэглэхийг би санамсаргүй хараад өрхөв. Энэ нэмцэглэлийг харахад хэрлэн гэдэг охин миний бодож буй шиг охин биш бололтой. Бараг л харах ёсгүй юм харчихсан юм шиг надад санагдахын сонь. Гэхдээ хүүхдэрээ амьтан санамсаргүй л сахилахгүйтэй байлгүй гэж бас бодов. Суйрыг сим ажгал бол хулмаг наадч байх шиг. Хэдийгээр нэг их сүйд болохоор үйлдэл биш ч гэлээ сэтгэл сэрхийлгээд орхив. Зөлг хүүхэдвэ гэж хэрлэн цагаатхан бодлоо. Манай салаалгасаар 2 оныг даван байж галын цахад хүрлээ. Салхины ам цаашаа. Бид араас нь ябал гүйцэхгүй шинчтэй. Тиймээс урд дур намтахаар бол. Бид амдунгүйсээр суурийн хэлсэн сайрт хүрв. Одоо гал бидний ард гарсан бөгөөд салхинд туугцаар ирхэн тодорхой. Суур үнэн хэлжээ. Газар орноогч галын байдлаач сайн мэдэж байгаа нь илт. Даваа лавг хоёроор цуруу тавиж, араас нь ягмар пүрэн хоёроор дотгоч нь үлээл гэж бусдыг нь цурууны ирмэг даруулна цуваанд оруллаа. Сансрыг хамгийн ард гарган давхар хинууллаа. Хэрвээ араараа гал алдвал цөөн хүнтэй учир самарч гүйцнэ гэсэн үг. Би газрын координатыг хэрлэнд хилж төврөө дамжуул. Хамгийн сонь суурийн хилээд байсан нарийнхан гол гэдэг нь байсан. Энэгээр л урсаж байсан болов уу гэмээр хуурасаар үй үй тахиралт. Энэ жил ус багтаа байна уу эсвэл энэ гол ширгчгэн инүү ялгасангүй. Ер нь энэ эрдэн хайрхан уулын мод доороосон эхлэн хэсэг хэсэг газар цооноглон шатсан болохыг анзаар. Гал гарах болгонд нь хэсэгчлэн унтрааж байсан байх гэмээр юм. Шатсан модод хөсөр дайн сэрийж өлөн саарл өнгөнд үүрд хувилсан байна. Зарим нэг нь өд хорхоод баригдчихэ. Нүцгэн моддын оройд хар хэрэг хэд гурваараа сун ийш тийш хараачл. Магадгүй бидний хийж буй тэдэнд сонин байж болох юм. Хэрэг гэдэг энэ шүү хизээний байраа олцдог нь сонин. 300 настай гэдэг нь үнэн байж мэдэх. Манайхан игнэгээ барин ирж буй галын өдөс зургаан тавьсаар юм. Зурууны дотор талд нэгэн өвгөн хайлаас орч таа. Үйлийн үрээ үүрэх гэсэн мэт хүлцэнгүйгээр сэрээсээр үлдв. Салаа яг нэг хэмээр зогсолтгүй явсаар үчийн бүрээтэй золглоо. Газрын баримжаагаар бид амжилттай ихэж тэмдэглэсэн координат газартай зургаан тавьж дуусахад үндсэндээ шүн дунд болсон байлаа. Буцаж машин руугаа явна гэхлээр нэгд баримжаалд нь хоёрт тавьсан зургаан ажих ёстой. Тиймээс эндээ түр амс хийхээс өөр арга. Манайхан дор бүрнээ усуух нь ууж, жаалжуул юм гарган амаа хөдөлгөцгөв. Эрчүүдл болсон хойно ээлж дараалан хэрлэнд жижиг сажиг юм барингүй. Харин хэрлэн тэгтлээн тоож сүйд болсонгүй. Надад л тэгж ажиглагдаад болсонгүй. Харанхуй ойгоос айх юм болов уу гэж санаад. Чи нааша ойрхон хэвтээрээ гэхэд. Зүгээрээ зүгээр эрхэм ахлах тэслэгчээ. Гэж эршүүд чимшиг, эгдүтсэн чимшиг өнгөөр хилээд холбоогоо дэрлэн хэвтээд. Бүхэл өдөржин газар нүдэн явсан болохоор бүгд ядарцгаач. Нэг мэдсэн чинь хэний янаагүй дуг хийцгэж гэж. Богн холбоо шажигнэн дуугарах чимээнэр сэрвэл үүрийн бүдэг саарл гээгэ ойг нэлэнхүйд нь бүрхчээ. Тусгай хоёроо, тусгай хоёроо, та нар хаана байна малнуудаа гих суурийн дуу сонсогдлоо. Би хариудна. Бид түрүүхэн галын төвөг тойруулан цуранд оруулсан. Салаа төр амарч байна гэвэл үхсний чинь амрах та нар ардаа гал алдсан байна. Эргээд, эргээд хамгийн ард ямар юм нь ямаа юм бэ? Хүүгээд гих муухай орилло. Салаа санд минд босон ирсэн замаараа эргэж гүйлээ. Тэгтэл өнөө өвгөн хайлаас шатаад цурууг давж унтснаас хэсэг гал авалтсан байлаа.
Хэдийгээр энэ галыг бид нэг их газар ахуулдаггүй дарсан ч гэлээ энэ бол бидний ялагдал байсан. Манай салаа галын өмнө бэлэн биш бас туршлагагүй. Харин би суурийн өмнө хинч биш болсон ичхэвтер ялагдал байв. Өөрөөр хэлбэл тусгай хоёр салаа анхныхаа шалгалтанд унаж байна гэсэн үг. Бидний бууж ирэхэд суур тун дурмчхан царайлж над руу нэг их сүрхий харснаа. Энэ бол тактикийн алдаа. Таний алдаа гэд ширв татв. Би дуугарсангүй. Та нар очингуудаа хоёр тий салах байсан. Тэгвэл алдахгүй. Алдсан ч цаанаа голтой учраас нэг их холдохгүй байсан. Тэр гол баг хатсан байнлээ. Юу? Бүр ширгчч юу? Гэж суур сүрхий огцон асуу. Хэдэн цайр л үлдэж гэхэд тэрээр машина тойрон хэд холгсон. Явцгаая гэд машиндаа суугаад давчихлаа. Уг нь бидний хяргачих шахан байсан тэрээр гинтгэн ингээд явчих нь гайхмаар санагдсан ч тэгсэн байх гээд хэлчих юм болцсонгүй. Онцгой байдлын албаны хашаанд манай машиныг ирэхэд суур аль хэдийн ирчихсэн нуруугаан өрн алхаж байв. Манай салаа жагсахад суур та нар сая хоёр гувэ давуулж алдлаа. Дараагийн удаа хоёр нурууг давуулах уу? Энийг юу гэдэг гэж? Энийг чадахгүй байна гэдгийг. Та нар чадахгүй байна аа, хулчгуудаа гэлээ. Бид дуугарсан. Гэмтхэн гэлбэлцэн гихчээр өөр яхавтай. Суур цагаан харснаа. Хоолны дараа бэлтгэлийн талбайд гэхээр нь би. Бид нар дөнгөж ирлээ штэ, жаахан амраах гэтэл тэр миний үгийг тасалж нүүрэнд нүрээн тулгаад. Одоо анхаад гал гарлаа гэвэл яах юм? Жаахан амарчхад явна гэд хэвтээд байх уу аа? Гэхдээ эрүүл саруул тамир тэнхэтэй байж байж л галтаа тэмцэх юм биш үү? Гэхэд суур шал дургүй хөрсөн янзтай жишүү харан нулмаад. Пү! За тийм бол явж үхцгээ үхцгээ. Гэхдээ энэ бол онцгой бүс. Танаа салаа тусгай салаа. Та болоо танаа хүмүүс бэлэн байх ёстой. Магадгүй үхэлтэч бэлэн байх ёстой. Гэж хашгираад эргэж шаарлгүй алхаж одох нь тэр. Үнэн дээр бол түүний зөв байлаа. Бид ийм л шаардлагатай байж гэмээн энэ их орны гамшигаас хамгаална. Салааныхан маань жаахан санаа зовсон байдалтай миний амийг харцгаа. Хэрлэн суурийн араас биширсэн харц илгээн зогсож байв. Энэ үед л надад энэ охин чин суурийг сонирхоод байгаа юм биш үү гэсэн бодол зурсхий. Яагад ч юм дотор жаахан эрвэлзэх шиг бодвол би суурт жаахан атаархсан байх л да. Нэрээ эн чин нас биед хүрсэн эмхтэй хүн шүү дээ гэсэн бодлоор өөрийнхөө атаг дарахыг хичээв. Урд нь бол залуу хөөхд манай салааны охин гэдэг ч юм уу нэг тийм өөртөө хамааруулж бодоод байсан байх. Тэр өрөөний хоолн дээр манайхан дуушуу муутайхан байлаа. Сэтгэлээр унах гэдэг хүний бас л нэг шаналт шинж билээ. Аяг халбах харших, халуун шүл сорхоос өөр чимээ алах. Чи өнөөдөр ядарсан уу? Гэж сансар хэрлэнгээс нам гүмиг эвдэн асуу. Үгүй, юунда ядархав те? Хоёр хоног битгий хэл, хоёр гурван сараар явдаг гэвч те? Гэж овоо өндөр дугаар хариулж байна. Аргагүй те. Харин ялхаар амтэн өлсөж цангах, ядрах зүтрхийг үзээгүй байлгүй. Ингэхэд ийм сайхан охин яхаараа энэ газрын мохорт ирдэг юм бол. Тэгээд бүр саналаараа шүү. Манай охин бол заяа н ингэж явахгүй дээ гэж бодогдов. Охин залуу сахаан сэтгэлийг өргөж элдвийн юм яримаар. Миний ч гэсэн цээжин дээр ямар нэгэн хүнжим дарчхаад байх шиг. Гэхдээ би ямар байна эд маань тийм л байх болно. Ажил хийж буй хүн л алдаа гаргадаг. Сэтгэлээр унах юм огт байхгүй. Өнөөдөр та сайхан амарчих. Дараагийн удаа бид дор бүрний анхааралтай байх хэрэгтэй. Гэтэл манайхан хоолоо идэнгээ толгой тогцоож байна. Гэтэл савг. Тийм л их хуур ачсан юм байх та. Тэр гол бүр урсхан байчихсан байх юм. Ер нь тэр гол уршдаг юм уу? Уршдаггүй байхаа. Гэж сансрыг эргэлцэнгүй хэлэхэд
Батзуур ахмадлаг ол байх ёстой гэж хэлээ бидтэй. Нээрээ ширэгчсэн байна гэхэд ахмад их гайхаад бараг шоконд ороод байсан шүү гэж однаар дуугархад мягмар арахгүй дээ нутгаар нь хайрлаж байгаа байлгүй. Манайхан овоо дуу шуурж эхэллээ. Хөөрхи тэр уулыг өмцөм шатчихсан. Яаж гарсан гал гэхээрээ тэгж энд тэнд гардаг байна гэд хэрлэн шүрсэлдэв. Их хөвдтэй газар чинь зарим гал хөвдөнд ороо уугаад бүр өвлждэг юм штэ. Магадгүй тэгээд цоногцсон байж болох юм гэж сансрын хэлэх нь ихээ дог сонсогдов. Эс үсэг баг орсон болохоор тэгсэн байж болох юм. Тийм ч хөвдтэй газар биш байсан да. Одоо нэг том төмөр гарвал тэр уул чигээрээ хувхаарахад ойрхон байсан да гэж бодогдож байлаа. Төгшөрийн дохой хангинахтай зэрэгцэн сарайд сарайд салаа бэлтгэлийн талбайд гэх суурийн дуунаар манайхан дэрхийн босцоолоо. Цаг харвал үүрийн 5:30. Суурийн дуудах нь нэг их сонин зүйл биш. Тэр өчигдрийнхэн санааг үргэлжлүүлж байгаа хэрэг. Манайхныг жагсны дараа суур. Өнөөдөр би та нарыг бэлтгэл хийлгэн. Миний найз гэснээ үгэн тасалж над руу хараад та нарт арай зөөлдөд байх шиг байна. Тэр угаасаа их сайн хүн байгаа юм гэлээ. Зөв юм шиг хэрнээ хамгийн утгагүй юм хийж байгаагаа тэр мэдж байгаа. Уг нь үнийг зөвхөн над л хамааруулсан бол оновчтой. Хоёрыг нэгээр гүйх манайханд суур чанга чанга хашгиран сөрийг үзүүлсээр байна. Талбайн хажуугийн санал дээр сууч тэднийг ажицсуулаа. Хэрлийн сансар хоёр зэрэгцээ таарчгаж. Тэд гараанаас гарын уралдана. Хаа очиж хэрлэн эмгтэйгэрээ далимдуулж хойрогшоод байхгүй юм. Хазартаа улаа бутруулан хам хүчээ шавхан гүйх нь харц татмаар. Энэ охин эр хүнийг өөртөө татах нэгэн увцтай нь хэлт. Сансар эр юм гэсэндээ түүнээс хурдан байв. Харин суур хэрлэнг дагаж гүйж бараг жихэнт нь шахам. Чи яах гэж ирснэ одооноос бод. Болимоор байгаа бол эртхэн гэртэй харь. Чамайг хинч шолохгүй. Яагаад гэвэл чи эмэгтэй. Эмэгтэй гэж хашгиран дарамтлаа. Хэрлэн тэгт тусан шүд зүүн зүтгэн. Хүн өөрийгөө мэддэг байх ёстой. Хэрвээ чи илүүдэж байгаагаа мэдчил байгаа бол тэнд байх хэрэггүй гэсэн үг. Мэдлээ ахмата. Чи юугаа мэддэг юм? Би яах гэж ирснэ мэдэж байна ахмата. Хари, чамайг юу мэддгийг хари. Хурдл, хурдл. Хэрлэн цааш гүйсээр саад дээгүр хараагаад буухад мөн л хажууд нь очиж. Чиний хим байх надад хамаагүй. Гагцгүй чи гал унтраадаг л байх ёстой. Чи эмхтэй хүн биш, гал сөнөгч. Хүүсээ мартатлан бэлтгэл хий гэж хашгирлаа. Энэ бүхэн надад таалагдсан. Суур зүгээр л өөрийгөө бачуурлаас гаргаж байх шиг санагдав.